Монгол инженерүүд мэрэгжлийнхэн өнөөдөр Монгол улсад хангалттай байгаа. Гагцгүй аж үйлдвэрийн салбарын урт хугацааны бодлогын дэмжлэг хэрэгтэй болжээ. Тухайлбал Японы улс Toyota компанид 50 жилийн хугацаатай зээл өгсөн байдаг. Яг энэ жишээ шиг үндэстнээ төлөөлсөн томоохон үйлдвэрлэлийг тууштай дэмжснээр тэд дэлхийд өнөөдөр өөрийн брэнд, өөрийн зах зээлээ бий болгож чадсан юм. Яг үүн шиг аж үйлдвэрийн салбарыг хөгжүүлэхэд таатай хууль эрх зүйн орчин, урт хугацааны тасралтгүй хөрөнгө бүлэгдэж салбарын 19 холбооных нь нэгдэж улс төрийн намууд бодлого тодорхойлогчдод ийхүү хайгалж хөргүүлж байна. За, Солонгос улс Костко гэж төмөрлөгийн үйлдвэртэй 40 жилийн урт хугацааны жилийн нэг үеийн хүүтэй зээл өгч тэр компани босгож ирсэн бол байж байгаа. За, Японы улс Toyota компанитай 50 жилийн хугацаанд зээл өгч тэр Land Cruiser, тэр Lexus гэдэг машинуудыг бол гаргаж ирсэн бол байдаг. Тэгэхээр энэ үндэсний аж үйлдвэрийн компаниудаа урт хугацаанд тогтвортой ингэж дэмжих юм бол Монгол хүмүүс бол бусад бус үндэстэндээ адилхан сэтгэн бодож бүтээж үйлдвэрлэх технологи бий болгох ийм чадвар бол байгаа гэдгийг бол тэмдэглэж хэлэх зүйтэй. Европод хамгийн хүчирхэг дэлхийд тэргүүлдэг эдийн засгийн Германы хөгжлийг Siemens, Volkswagen, BMW, Audi, Porsche, Adidas зэрэг үндэсний компаниудгүйгээр төсөөлхийн аргагүй байдаг. Эдгээр компаниуд томорч дэлхийд гарсан учраас үндэсний хөрөнгөтнүүдийг дагаж Герман улсч дэлхийд гарч ирсэн байдаг. Харин Монгол улсад эрдэмтэд үйлдвэрлэгчд нь цаасан дээр хийсэн шин санаагаа хөгжүүлэх боломж болцоог хангаж өгөхгүй байгаа нь харамсалтай байгаа юм. Ядчил дотоодын хэрэглээг хангах хүч болохгүй бол бүрэн гаднаас хамааралтай нийгэм өнөөдөр манад бий болоод байна. Бид 25 жилийн хугацаанд хөгжчих байсан боломжийг алдсан ч гэсэн өнөөдөр алдснаа ухаарад 16 оноос эхлээд энэ үйлдвэрлэлийг өөртөө үйлдвэрлэгч болох энэ шатын бүх намууд, энэ дэвшигчд маань өөрийн хөдөлгөлтөд бодитоогоор тусгаад элдв амлалт, илүү мөнгө, популизмусаа татгалзаасаа гэсэн сандлыг манай үйлдвэрлэгчид тавьж байгаа юм аа. Иймээс тэд улс төрийн намууд болоод бодлого тодорхойлогч нарыг аж үйлдвэрийн салбарыг хамгаалах, хөрөнгө оруулалт, урт хугацааны зээлийн тогтолцоог бий болгох чиглэж ажиллахыг өнөөдөр урайллаа. Монгол улс хэрэглэгч биш, үйлдвэрлэгч улс болохын тулд төрийн дэмжлэгийг тэд ийхүү хүсэж байгаагаа илэрхийлсэн юм.